За, Шикага гаргасан тэргүүн Ахмад Ямамото тэнгэрт гал гарган тэдэнд хаалт тавина. Хүүкэ мөндөө харин Евликиороо Инуувыг буцаан самхагдан авч ирсэн байх бөгөөд Ичиго түүний хойноос хар ирчээрээ хурдалж байдагч түүнийг саатуулж нөгөө тусгай аранкарууд нь замыг нь хааж тэдэндээ тулдаж эхэлнэ. Харин энэ үед Ренжи, Чадо, Рукянаар Ичиго зам гарган хурдан явуулдаг. Ичиго ч Инуувы дээр ирэн Евликиороо тэр хоёр эцсийн тулааныг эхэлнэ. Каракуро хотод харин Айз Ичимару өдрийг хорин бусад 3 Спататай эхлээд тулалдаг. Хотыг хамгаалж буй 4 баганд байдаг бөгөөд тэднийг устгахчвал хотын хамгаалалт унана гэж Спаданаар Аранкаруудаа баган руу дайруулдаг. Тэднийг харин манай дид ахмадууд хамгаалж тулдаг. Тэгэл 2 дугаарын номерын Спада Бариган гэх үгэн шадар туслах Аранкаруудаа явуулнаа. Тэдний эсрэг манай Халзаак болон Юмичка, Кира эдгээр нэгэн эсрэг тулалдан. Тэгээд 2 номерын туслахууд гэсэндээ нэлээд хүчирхэг нөхдүүд байдаг. Тэгэл мөн адил сэлмээ суглал нэлээд юм болж үзэж тарнаа. Тэгээд эцэст нь манай Халзаак хамгийн түрүүнд яллагдаал унахад нь бусд нь түүний хүчийг мэдрээл явчлаа даа л гэж сандраад. Бараган харин уурлал өөрөө тулдахаас гээл босоход манай ахмадууд хуваагдаад бүгд 3 том Спадагийн эсрэг тулдахаар зэхнэ. Түүн дээр Сойфон туслахтайгаа ирэх бөгөөд нөгөө талд 1 номерын Спада дээр хар багын найзууд мөн хоёулаа хос сэлэмтэй гэгдэх ахмадууд ирдэг. Нөгөө талд харин номер 3 Спада дээр Хицугая тэр хэд ирэх бөгөөд шууд л тулалдаал эхэлдэг. Туслахууд нь шууд Серого галлаад ширүүхэн эхэлнэ. Тэгээд Сойфон ахмад нь туслахтай үзэж тарж байхад маш хурдтай давтлаа нөөхөн ч хурдаараа дутах юмгүй болтож зөрүүлж дайраал. Гэтэл нөгөө Аранкар нь хувирснаар улам хүчтэй болж Сойфоны газар цаваа идэг шүү. Гэхдээ л Ахмад болсон хойно дид ахмад руу Церо бэлдээл галлах гэж байхад нь түүнийг гиндүүлж дайраад уурал болчихдог. Нөгөөх нь ч бүр хүчтэй болоод нэг том амтан болоод хувраадахсан чинь Сойфон юу ч болоогүй юм шиг түүнийг ялдаг. Тэгэл эцэст нь Бараган буюу номер 2-тай тулдахаар зэгтдэг. Номер 3-ын туслах Аранкартай дид ахмад Мацумото тулдаж байх бөгөөд түүнийг өнөх Хинамори туслахаар ирсэн байдаг. Харин нөгөө туслах Аранкарууд нөөсдөө нэг гараа дастаж өргөл болж байгаад нэг хүчтэй тийм нэг амтан бүтээж идэг. Тэгээд нөгөө талд харин Кёроко ахмад 1 номерын Спадатай тулдах бол Укитаки ахмад харин туслах Аранкартай тулдана. Харин нөгөө бүтээсэн амар мангасан нүд ирмэх зурдал Мацумотог шархтуулаад Хинаморыг зохиод авдаг. Харин энэ үед бусад дэд ахмадууд ирж аварж амждаг. Тэгэл нөгөөх нь хүчтэй байх бөгөөд түүнд нүү сул тал гэж огт ажиглагддаггүй бүр араас нь дайрсан ч дагцнаасаа нүд гаргаж ирээ Серогоор галлаж байдаг. Тэгээд манай хэд юм болохгүй бүр нэг бяцлуулаад алуултын даваан дээр цээжинд нь нүх гартал зөгтдөг. Тэгэл хингээ гэж харсан манай тэргүүн ахвад Ямамото нөгөөх мангас ч улам уурлал том хүчтэй болол хүчээ нэмэхэд манай өвөөж сэлмээ суглал ганц дайралт мангас битэл нөгөө 3 Аранкартай бүр дуусгадахнаа. Хицугая ахмад Халибел буюу 3 дугаартай Спадатай харин тулалдаж байдаг. Хүүкэ мөндөд Ренжи, Руки хэд маань хамгаалалтын Аранкаруудтай үзэлцчихлээдэг. Ичиго харин банка хэлбэрээр Евликиоротой учир зүг олох гэл мөн ч нямбаа үзнэ. Энэ хоёрын тулаа нэлээд л гоё болдог. Тэгэл Ичиго улам хүчтэй болсон байдгийг нь бид бүхэн мэдж авдаг. Евликиоро харин энэ тэнцүү тулдаж байхад ич тэгээд үний эрэхт энэ хоёр яг үндэ бүр хүчээ ерөөсө гаргааг байгаа шүү дээ. Тэгэл Евликиоро Ичигогийн ард гараад яг сэлмэрээ зоох гэтэл энэ хүчээ гаргаж түүнийг хамгаалаад Ичиго харин Инуувыг тутгалдуулахгүй гээл хар гизүүгээ эрэндээ шингээж байгаа л улам хичээж тулалддаг. Тэгээд харин нөгөө мө Аранкарууд Инуувыг бариад авдаг. Яагаад нөгөө нэг өмнө нь бас Инуувыг алах гэж байхад Гримжо ирж нөгөө тэр эдийг нухаа ичдэн штт. Нөгөө ид чинь шүү дээ. Тэгэл яах гэж байгаа хувцсыг нь ураал Ичиго хайраа очих гэсэн Евликиоро надтай хийх тулаандаа анхаарал гээл. Гэтэл яг энэ үед тааз нураад нөгөө 10 номерын Спада Ями буугаад ирдэг. Тэгэл муусан шавжнууд гэл нөгөө Аранкаруудыг чинь саваа хийчдэг. Тэгэл алуулах гэж байсан Аранкарыг хүртэл нөгөө Инуувы маань очиж эмчлээл байдаг. Тэгэл нөгөөх нь хувраал Ями руу хараагаал очиход ганц дэвсэл гаргаа шидчихдэг. Тэгэл Ями Инуувыг барьж авах гээл дайрахад Ичиго сандраал очих гэсэн Евликиоро түүнийг явуулахгүй. Тэгээд Руки тэрэд гадаан завгүй тулалцаар л Ями Инуувы дээр тулаал ирэхэд харин Ишида маань хаз болж ирж амийг нь арай таварнаа. Тэгэл Ишида түүн рүү ганц харуулж гацааж байгаа л урх идэвхжүүлэл доошо цөмлөө думгаагаа ичдэг. Ичиго харин бүх хүчээ гаргахгүй байсан нь Инуувы хажууд нь байсан нас л болдог. Тэгэл Инуувыг явсны дараа маска зүгэл Евликиорыг шахаатахнаа. Тэгэл тэр хоёр бүр тэнгэр цөмлөөл нөгөө цөлтэй хэсэгт очиод үзэлцэхэд Евликиоро хувирлаа хийгээл бидэнд сюрприз барайл эхний цохилдороо Ичигог бүр нялга зохих бөгөөд арай гэж тогтож чаддаг ч хоёр дахь цохилдороо түүний
хүчнийхээ ялгааг харуулад бүр дуусгаа хийчихдээ тэгэл багалзуурдаад зогсож байдаг. Тэгээд ч болоогүй цор ганц дараагийн шатны хувирлаа нээсэн үлгээрээ дахин хувирах бөгөөд өөрийн бүх хүчээ түнд үзүүлдэг. Айзен ч түүний хоёр дахь хувирлыг мэдэхгүй гэдэг. Тэгэл ичээгөө бууж өгөлгүй үргэлжлүүлнэ тулалдгаар зихнээ гэвч тэгэл нүд ирмэх зурлал урд нь нэрн ичээгөөд эцсийн зөхөлд өгдөгөө. Тэгээд ичээгөөгийн сүнсний хүчийг алга болж байгааг мэдэрнэ. Ишида болон Иноо ойрлох нь мэдээж тэгэл цээжиндээ нүхтэй ичээгөөгийн би газар руу чөлөө туналт хийж байгаа. Ишида харин үргэлжлүүлэн үлгээрөө дайрдаг. Тэгээд мэдээж барахгүй л дээ. Харин ичээгөө үгсэнд нь итгэж чадахгүй Иноо түүний нэрийг дуудаал ойрлоход ичээгөөгийн үс нь ургаал тийм хар муу ёрын энерги цацруулсаар хар сүнс болоод босоод ирдэг. Тэгээд үлгээрөө айгүй хүчтэй зээрөөгөөрөө галлахад юу ч болоогүй ард нь гарч ирээл сөрөг довтлоод нэг гарыг нь завчаа хийчихдэг. Тэгэл өөр нэгэн хүчтэй дайралт хийгээл бэлдээл дайралтаа хийх ч муу адил болтож гараал дахиад дайрч идэг. Тэгэл ичээгөө маань юу ч болцсон тийм үлгээрөө бүр хаан хүрхгүй шахагдаж байдаг. Тэгэл бүр дэвсэж байгаа сэрөө хүртэл хэрэглээл галдаг. Тэгээд харин яг энэ үед Рукиа тэр нөгөө аранкартай тулцсаар л байдаг. Тэгээд Руки арай гэж техникээ ашиглаад түүний хөлдөөхөд тэнгэр дээрээс нь ичээгөөгийн нөгөө сэрөө нэвтлээл ороод ирнэ. Хар сүнс болсон ичээгөө сэрөө дурцсан үлгээрөөгийн хоолойн цэлмээрээ дүрх гэтэл Ишида түн дээр ирэл хүн гэдгээ сан гэж болиулах гэж оролддог ч хариуд нь ичээгөө мөн сэлмээ хари Ишидагийн гидсэнд нь зоогоо ичдэг. Тэрч бүгэл хойноос нь бүр сэрөөгоор галлах гэжсэн чинь үлгээрөө симхийг ашиглаад түүн рүү дайрж маскыг нь цуулаад буцаагаад тухангүй хар сүнсний хэлбэрийг нь зогсоож чаддаг. Тэгээд ашгүй ичээгөө маань эв ирүүлд эргээд хүн болоо гараад ирээд дахин тулдгаар зэгтэй харин тэгээ үлгээрөө харин амар хүнд гэмтэл авсан байдаг бөгөөд тэгэл эцсийн тулаана одоо хийч гэдэгч хар сүнс болсон ичээгөөгийн дайралт түн хүлийн шарах өгсөн байдаг. Тэгээд бие ч идгээх битээ хэл бүр захаасаа тоос болоод замхарч эхэлдэг. Тэгээд үлгээрөө Иноо сэтгэлийн үгээ хэлж амждагчдэд гар барьж чадлагүй тоос болон замхардаг. За энэ хүрээд part 8-ыг өндөрлөе. Тэгээд одоо ерөн маш жоохон үлдсэн энийг шахаад гяс хийгээд дуусгах чинь гэж бодож. Энэ таалагдсан бол лайк саба дараарай. Баярлалаа.